Сайн байцгаана үзэгчдээ. Улаанбаатар хотод 20 цаг боллоо. Цагийн хүрдийн пүрэв гарагийн дугаарыг үзүүлэхэд бэлэн болсон байна. Эхлээд та бүхэндээ өнөөдрийн онцлог мэдээллүүдийг танилцуулъя. 426 хүнд коронавирус илрүүлэх шинжилгээ хийхэд бүгд сөрөг гарсан байна. Эх орондоо ирэх хүсэлт гаргасан иргэдийн бүртгэлийг нээлттэй болгож байна. Ерөнхий сайд асан баярт 5 жил хорих ялгаанаач Америк нэгдсэн улс дахь үйл хөдлөх хөрөнгийг нь улсын орлого болгохоор шийдвэрлэжээ. Нийслэлийн нийтийн тээврийн үйлчилгээний газарт автобусны жолоочтой холбоотой гомдол ирсээр байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага COVID-19 вакцины жуулалт 2021 оноос нааш эхлэхгүй гэж мэдэгдлээ. Одоо та бүхэндээ эдгээр мэдээллийн дэлгэрэнгүй танилцуулъя. Өчигдөр 426 хүнд коронавирус илрүүлэх шинжилгээ хийхэд бүгдээрээ сөрөг буюу коронавирус илрээгүй байна. Халдвар төвчин судлалын үндэсний төвөөс 1 хүн эдгэрэн гарч дараагийн сувилал руу шилжлээ. Одоогоор энэ төвд 73 хүн эмчлүүлж байна. 2 өдрийн өмнө Токио Улаанбаатар чиглэлийн нислэгээр ирсэн 261 хүн Австралиас ирсэн 41 хүнд шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Одоогоор батлагдсан 287 тохиолдлын 214 нийтгсэн. Өнөөдөр халдвар төвчин судлалын үндэсний төвөөс идэрч гарсан хүний хувьд 15 хоног эмчлүүлсэн байна. Гэмтэл сонгох судлалын үндэсний төв, улсын нэгдсэн төв эмнэлэг, Сүхбаатар дүүргийн нэгдсэн эмнэлэг, тэгш мэнд өрхийн эмнэлэг зэргээс сорьцыг санамсаргүйгээр сонгон авч хийлээ. За хөсвүүдэд тусгаарлагдсан 8 хүний давтан шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Ажиглах байранд тусгаарлагдсан 60 хүний давтан шинжилгээ хийлээ. Коронавирус илрээгүй. Алтан булгийн боомтоор орж ирсэн ачаа тээврийн 34 жолоочийн сорьцсон шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Дэлхийн эрдэмтдийн байгууллагаас коронавирусын эсрэг вакцины 2021 оны ихээр бэлэн болохоор байна гэж мэдээлсэн. Тиймээс улс орнууд хязгаарлалтын арга хэмжээгээ сулруулахгүй байхыг сануулсан. Одоогоор дэлхийд дахинд 140 гаруй вакцины туршилт хийж байна. Тэдгээрээс 5 вакцины нэмэлт зүүн 1-2 дугаар шатаа амжилттай дуусгаж 3 дугаар шатны туршилтаа эхлүүлжээ. За манай орны хувьд бол ерөнхийдөө бид нар одоо маргааш 5 дахь өдөр шинжлэх ухааны технологийн сангаас судалгааны ашиглыг та бүхэн танилцуулна. За одоогоор бол яг вакцины судалгаа гэсэн тусгайлсан судалгаа бол арай эхлээгүй байгаа. Ер нь манай улс бол өөрөө вакцины үйлдвэрлэдэггүй орн. Гэхдээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гэрчилгээтэй албан ёсны зөвшөөрөгдсөн вакциныг бол манай улсад дархлаажуулалтынхаа хуулийн дагуу хэрэглэдэг. Шинэ коронавирус талдварын эсрэг вакцин бүтээх үйл ажиллагаа бол идэвхтэй явагдаж байна. За одоогийн байдлаар хэд хэдэн вакцин эмнэлзэн 3 дугаар шатны туршилттай явж байна. За хэрвээ вакцинууд амжилттай боллоо гэж бодох юм бол за түүнийг одоо аюулгүй байдлыг нь хангасан гэрчилгээ олгож массаар үйлдвэрлэж за дэлхийн нийт хүн амд хүргэх хүртэл одоо бас хугацаа шаардлагатай. Эрүүл мэндийн яамны мэдээллүүгээр зооны зөвчин судлалын үндэсний төвөөс тарган давхалтай холбоотой цагийн мэдээлэл өгсөн. Энэ жил 9 аймгийн 26 суманд тарган давхлаар хүн өвчлөх өндөр эрсдэлтэйг тогтоосон байна. Оны эхний 7 сарын байдлаар зооны зөвчин судлалын үндэсний төвд тарган давхлын 9 с жигтэй тохиолдол бүртгэгдснээс 3 нь батлагдаж 1 хүн нас барсан. Тарган давхлаас урьдчилан сэргийлэх дархлаажуулалтыг дэмжих вакцины ихээр төлөвлөд байна. Урьдчилсан байдлаар 32803 хүнийг хамруулахаар төлөвлөжээ. Яг энэ байгалийн голомцот бүс нутагт амьдардаг. За тарган давхлын эрсдэлд өртсөн. За яг тарав агнсны дараа болон түүхий тарвахтай харьцсны дараа за түүхий дэрэгтэн зарилсан дараа ингээд өндөр халуурах болчихгоо зочих зэрэг эмнэлзэн шинж тэмдэг илэрсэн бол эмнэлгийн байгууллагт биеэр очихоос зайлшээж утсаар дуудлага өгч өөрийгөө тусгаарлаад утсаар дуудлага өгөх ийм шаардлагуудыг бас иргэдтэй бас мэдээллүүдийг хүргэх шаардлагатай байна. Сүүлийн жилүүдэд тарган давхлын халдвараар өвчлсөн тохиолдлын дийлэнх нь 15-аас 17 насны буюу өсвөр насны эрэгтэй хүүхдүүд байгаамаа. Иймд эцэг эхчүүд сонор сөрөмжтэй байж хүүхдүүдэд анхаарал хандуулан хавх уурхаар таруу хагнах үйлдэлийг тайлбарлан ойлгуулах шаардлагатай байгааг анхаарууллаа.
Дэлхийн 55 улсаас 10,600 гаруй иргэн эх орондоо ирэх хүсэлт гаргаад байна. 8 дугаар сард Монгол улс өмнөх саруудаас илүү олон иргэн татан авахар ажиллаж байна. Гэхдээ эх орондоо ирэх хүсэлтэд ч онгоц нь багтаж чадахгүй байгаа иргэдээ онгоцоо түрээслээд авчрах санал ч үүнтэй зэрэгцээд гарч байгаа юм а. Хилийн чандад байгаа иргэдээ татан авах асуудлын талаарх томыг сэтгүүлч Үүлэн Солон хүрэхээр ажиллаж байна. Оройн төргий. За дэлхийн улс орнуудад манай сурвалжлагч нар хилийн чандад байгаа монголчуудын талаарх мэдээлэл ирүүлсэн байна шүү дээ. Энэ талаар дэлгэрүүлэн танилцуулъя. Хамгийн сүүлийн мэдээллийг манай Ирланд дахь сурвалжлагч ундрах ирүүллээ. За Ирланд улсын хувьд одоо маш олон монгол иргэн гацчихсан эх орондоо ирэх шаардлагатай байна гэдэг асуудлыг бол хүндсэн юм. За Франкфурт руу энэ сарын сүүлээр бол Европ байгаа иргэдээ татан авах нислэгийг бол үйлдэхээр болсон. За энэ нислэгээр 260 гаруй иргэн эх орондоо ирнэ гэсэн юм урьдчилсан тооцоо бол гарсан байгаа юм. Тэгэхээр Ирланд улсын хувьд өнөөдөр 90 гаруй иргэн эх орондоо ирэх шаардлагатай байгаагаас за энэ нислэгт 12 нь багцаан гэсэн мэдээлэл ирсэн. Ингээд Ирландд байгаа монголчуудын яриаг эхлээд үзүүлье. Одоо Турк руу явсан чартер нислэгт болохоор Ирланд усаас ганцхан хүн хамрагдсан багт энд бол бид нар бол маш их сэтгэл гонсгор байгаа. Ирланд улс 2 сараас хойш 3 сараас хойш ингээд ажил төрөл явагдаагүй, ажилгүй ингээд бүгд санхүүгийн хүндрэлд орсон. Энд мөн амьдралын өртөг бол маш нэлээд өндөр байгаа. Бидний шаардлага бол Европ руу хийх нислэгээ нэмээчээ. За манай улсын хувьд одоо онгоцоор татан авч байгаа иргэдийн тоогоо бол сар бүр нэмж байгаа. За тухайлбал энэ дэлгэцэн дээр харагдаж байна. 4-р сард гэхэд 1000 гаруй иргэнээ татаж авсан. За 5-р сард бол 1360 гаруй иргэнээ татан авсан байна. За харин одоо энэ 6-р сард гэхэд 2427 иргэнээ татаж авсан. За энэ 7-р сард хамгийн олон буюу 3500 гаруй иргэнээ тусгай нислэгээр бол татан авах гэж байгаа юм. За улсын онцгой комиссийн шуурхай штабаас өгч байгаа мэдээллээр цаашдаа за 8 дугаар сард бол энэ 3500-аас илүү олон тооны иргэнээ агарын тээврээр татан авна гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа юм байна. За яг үүнтэй зэрэгцээд иргэд одоо сошиал орчинд бол одоо өөрсдөө бусад одоо үндэсний авиа компанийг одоо оролцуулах за мөн дээр нь гадны онгоцыг түрээслээд эх орондоо ирэх асуудлыг хөндөж байгаа юм. Энэ саналуудыг эрт тавьсан тохиолдолд үнэхээр одоо үнийн хувьч төр одоо тусгаарлах байрны хувьч төр боломжтой бол улсын онцгой комиссаас одоо батлах сарын төлөвлөгөөнд оруулаад явна. Тэгэхээр энэ саналуудыг бид нэр аваад нэгтгэж байгаа. За гэхдээ онгоцны одоо тоог нэмснээр асуудал бүрэн шийдэгдэхгүй тодруулах юм бол дараагийн асуудал бол тусгаарлах байртай холбоотой. За манай улсын хувьд өнөөдөр нийтдээ улсын хэмжээнд 56 одоо тусгаарлах байранд 3100 гаруй иргэнээ бол одоо хүлээн авч байгаа юм а. За улсын онцгой комисс бол одоо Улаанбаатарт ажиллаж байгаа зочид буудлуудыг сонгохдоо тодорхой шаардлага шалгуур тавьдаг. Өөрөөр хэлэх юм бол вирусын эрсдлээс сэргийлж байгаа. За мэдээж олон хүнийг хүлээн авах. За угаалтуур нэг өрөөнд одоо ганцхан хүнийг авдаг. За тэр өрөө нь угаалтууртай ариун цэврийн өрөөтэй байх. За мөн одоо хоолыг нь хийх галтгоотой байх. За мөн цагдаагийн хамгаалалт авдаг байх гэд маш нарийн шалгуурыг бол тавьдгийм байна. Тэгэхээр улсын Улаанбаатар хотын хэмжээнд 260 гаруй зочид буудлаас 27 буудлал нэмэлтээр энэ шаардлагыг бол хангаж байгаа гэсэн юм мэдээллийг хүргэж байна. Тэгэхээр дараагийн мэдээллийг найруулагч одоо графикаар үзүүлэх болно. За гэтэл тухайн зочид буудлууд бол одоо иргэдийг хүлээн авахаас татгалздаг. За мэдээж өнөөдөр тусгаарлаж байгаа нэг өдөр тусгаарлаж байгаа 50,000 төгрөгийн төлбөр өдрийн 3 хоол нь бол маш бага байна. За мөн улсын онцгой комисс танд өгсөн түрээслэгчтэй халдвар үргэлтгэл хийгээд тавилга хийсэн сүрт нь бол тоолб үүсдэгэ. За мөн олон улсын сүлжээ учраас нэр хүндэнд нь бас сөрөг нөлөөтэй юм а гэсэн ийм тайлбарыг тавьдгийм байна. Ажлын хэсэгт орж ажиллаж байгаагийн хувьд энэ томоохон аж ахуйн нэгжүүд бас нийгмийн хариуцлагын хүрээнд нэг удаагийн 21 хоногийн тусгаарлалтыг нэг нислэгийг авчих гэсэн биднэрт хэрэгтэй. Тэгэх юм бол тэр бүх зохион байгуулалтуудыг бид нар хийж ажиллах бол бүрэн боломжтой. За үүнтэй зэрэгцээд иргэдийн хувьд одоо гаднаас ирэх иргэдээ гэрт тусгаарлая гэдэг ийм саналыг гаргаж байгаа. За вирус судлаач үүнд ямар хариулт өгснгийг одоо үзүүлье. Тэр бол их эрсдэлтэй. Ягаад гэвэл одоо тэр коронавирус чинь халдвартай хүнээс ялгархтаа амьсгалын замаас гадна ялагцсаар ус ялгараад байгаа шүү дээ. Ялагцсан дэлгэрээд байгаа. Тэгэхээр одоо тэр гэр майхан тэр олноороо байгаа газрууд чинь бол тийм одоо бийцэх газар нь ариун цэврийн өрөө нь шийдэхэд хэцүү шүү дээ. Одоо бол улсууд яаж юм гэхээр нөгөө телевизээр гараад байгаа нэх одоо зарим өвчлөгтэй орнууд чинь бөөнөр нэг том зааланд ингээл нэг жоохон тусгаарлалт хийчихэл байгаад байгаа юм хараа тэгээд байгаа. Тэгэхээр тэр бол нөгөө өвдсөн улсууд байхгүй өвчтэй. Одоо манайд ирж байгаа улсууд чинь бол өвдөөгүй улсууд байгаа.
Тэр дотроо бас нөгөө өвдчөөд одоо өвчнийхөө нууц үе гэдэг чинь нэг халдвар авч нөгөө вирус бактери бид орсноос хойш хэд хоног ямар ч шинж тэмдэггүй байдаг шүү дээ. За хилийн чандаас эх орондоо ирэх хүсэлт гаргасан иргэдэд татан авах асуудал чухлаар хөндөгдөж байгаа энэ үед за Монгол улсын шадар сайд улсын онцгой комиссийн дарга бол элчин сайд гадаад харилцааны яамд бол үүрэг чиглэл өгсөн. За энэ хүрээнд Монгол улсын элчин сайдын яам бол гадаадд байгаа элчин сайдын яамд одоо консулын газарт чиглэл өгсөн байна. За тодорхойлох юм бол эх орондоо ирэх хүсэлт гаргасан иргэдийн мэдээллийг хуулийн хүрээнд заримыг нь бол ил тод олгон. За энэ хүрээнд одоо овог нэр за хизээ эх орондоо ирэх хүсэлт гаргасныг нь эренбэлж одоо энэ хилийн чандад байгаа элчин сайдын яамд за дипломат төлөөлөгчийн газрууд бол мэдээллийг нь олон нийтэд ил болгохоор болсон байна. За баярлалаа. Хилийн чандад байгаа иргэдэд татан авах асуудлын талаарх той мэдээллийг үүлэн солонго үзэгч та бүхэндээ хүргэлээ. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Өчигдөр туул голд 25 настай эрэгтэй хүн живж осолдсон байна. Он гарсаар нийслэлийн хэмжээнд 22 хүн усанд осолдож нас орсон. Үүний 7 нь бага насны хүүхэд байна. Энэ жил ихэнх нутгаар хур бороо орж гол мөрний усны түвшин олон жилийн дунджаас 2 дахин их учраас иргэд сонор сэрэмжтэй байх хэрэгтэй байна. Өчигдөр аялал жуулгаар явж байсан иргэн усанд осолдсон байна. Тухайн иргэн согтууруулгандаа хэрэгэлсэн гэсэн урьдчилан дүгнэлт гарсан байна. Мөн туулгоолж ивсэн 11 настай хүүхдийг 9 дахь хоногтоо эрен хайх ажиллагааг явуулж байна. Тухайлбал өнгөрсөн 7 хоногт бол бас усанд 2 иргэн осолдсон ийм дуудлага байгаа. Усанд осолдохоос гадна маш их эрсдэлтэй нөхцлүүд үүсэж байгаа. Аялал жуулаарч амлж явахдаа олноороо усанд орох машинтайгаа суух ийм эрсдэл үүсэж байгаа. За өчигдөр хан уул дүүргийн 10 дугаар хороо нисхийн оршуулгын хойд хадан элсан дээрээс иргэн бэн 24 настай машинтайгаа одоо унлаа гэсэн дуудлагаар манай нийслэлийн аврах ангийн болон галтөмөр унтраах 30 дугаар ангийн бэлтгэл ангийнхан ажиллаж иргэний 50 насыг аварч машиныг бол татаж гаргасан байгаа. Өрхийн эрүүл мэндийн төвийн эмч нараа гэрээ ажилтнанд байгаа хүмүүст өдөрт 2 удаа зөвлөгөө мэдээлэл өгч байна. Өөрөөр хэлбэл өрхийн эмнэлгийн эмч нарын ачаал нэмэгдэж уртсгсан цагаар ажиллаж байгаа юм байна. Өрхийн эрүүл мэндийн төвүүд маань цагийнхаа хуваарийн дагуу иргэдэд туслан зөвчилгээгээ үзүүлж байгаа. Тарган дахлын өвчнөөс урсан сэргийлэх зорилгоор бид нэр энэ эмнэлгийн мэргэжлүүдэд мэргэшүүлэх сургалтыг эхлээд өнөөдөр бол эхэлж байна. За энэ сургалтанд бол хувийн хөгжлийн эрүүл мэндийн байгууллагуудын эмч нар бас татан оролцуулна. Коронавирусын халдвар дарах эрсдлээс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд 1043 хүн гэрээ ажиглалтанд байна. Эдгээр хүмүүст 124 өрхийн эрүүл мэндийн төв хяналт тавьж байна. Өчигдөр 14 хүн гэрээ ажиглалтанд орж 167 хүн гэрээ ажиглалтаас гарчээ. Цагийн үрдийг сонгоо үзэж чад баярлалаа. Улсын хурлын дараага Зандан шатар Дорногой аймагт үндэсний хөрөнгө оруулалтаар хийж байгаа бүтээн байгуулалтын ажилтай танилцлаа. Зүүн баян чиглэлийн 416 км төмөр замын газар шорооны ажил 93, шугам хоолой ажил 85% та явж байгааг Монголын төмөр зам төрийн өмчит компани танилцуулсан. За замын доод бүтцийн ажлыг зэвсэг түвшний жанжин штаб хариуцсан хийж байгаа бол дээд бүтцийн Улаанбаатар төмөр зам хийж байна. За зэвсэг түвшний дугаар ангийн албан агчид дайчдын гүйцэтгэж буй 6 дугаар зөвлөгийн барилгатай улсын хурлын дарга танилцж байна. За энэ хэсэгт төмөр замын далан болон хоолойн ажлуудыг гүйцэтгэж дуусчээ. Бүтээн байгуулалтын үед хамгийн их цаг хугацаа хүн хүч шаарддаг хэсэг бол газар шорооны ажил юм. Төмөр замын далан зарим хэсэгт 20 м хүртэл өндөрсөн. Гэхдээ энэ даланг барихын тулд 30 орчим сантиметр яваад нэгтршуулалт хийн. Тодорхойлбол төв гарам зузаан гол шороо дэвсээд нэгтршуулж улсын комиссд шалгуулад дараагийн үеийг тавина. Хитэн давхар байшинтай тэнцэх урт шороон даланг барихад төөгөөр нь хэмжиж босгожээ. Зүүн баян талаасаа бол бид нэр өнгөрсөн 6 сард 50 км төмөр замыг дээд бүтцийн ажлыг хийж гүйцэтгсэн. За одоо бол бид нэр энэ онд ажлаа хан төлөвлөгөөг шинжилээд үндсэндээ бол 200 км орчим замыг бол гар механик хослсон аргаар Монголын төмөр зам компани зэвсгийн жанжин штаб хамтарч гүйцэтгэхээр ажиллаа эхлүүлээд явж байна. За тэгээ үлдсэн 200 дээр нь Улаанбаатар төмөр зам хөөний илүүсний нийгэмлэгийн зам замсарын машин станцад орж гүйцэтгэхээр ингээд бас ажиллаа шинжил төлөвлөлөөд ажиллаа эхлүүлээд явж байна.
Ботлуурын үйлдвэр хайргыг бэлтгэхдээ 5-6 төрөл ангилан ялгаж байна. Шүдцний толгой шиг жижигээс нь эхлээд атгсан гар шиг том хайрганы чулууг тус бүрд нь ангилж бэлтгэжээ. Мөн төмөр зам автозам шиг гүдгэр хотгор байж болохгүй. Нэгэн жигд байх ёстой. Тиймээс зарим хэсгэд урт ухамл бэлтгэсэн байгааг харж байна. За газрыг тэгшлэхийн тулд 20 метрийн гүн 4 орчим километр ухамлж таарч байсан юм а. Үндсэндээ 17 метрийн одоо өндөртэй гэж тооцох юм бол нэг 54-5 одоо тийм үе одоо тавьж ийж одоо бид нар тэр таланд хүрнэ гэсэн үг. 416 км-т бол үндсэндээ нэг 4 сая гаруй 5 сая орчим метр куб бол хумлын ажил байна. Нийт газар шуурны ажлын 3.1-ийг бол зэвсэг төвчөө хийж байна. 3.2-ыг бол аж ахуйн нэгжүүд хийж байгаа. Нийтдээ нэг 50 гаруй 60-аад аж ахуйн нэгж байгууллага бол оролцож ажиллаж байна. За Дорногов аймгийн Зүүн Баянгийн өртөөнөөс Өмнөгов аймгийн Зогццэй сум хүртэлх 4 сумын нутгийг хамарсан энэ бүтээн байгуулалтын ажилд хувь болон төрийн өмчид мөн зэвсэг төвчний бие бүрэлдэхүүн оролцож байна. Шинэ цагийн монголчуудын үндэсний хамгийн том бүтээн байгуулалтын ажил амжилттай урагшилж байгаад улсын их хурлын дарга талархал илэрхийлж ажилчин анги хамт олонд баяр хүргэсэн юм а. Гашуун сухатын бомбоор өдөртөө нүүрс тээвэрлсэн 500 гаруй машин нэвтэрч байна. Үүнийг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулах юм бол тээвэрлэлт 2 дахин буурчээ. Тус бомбтод ногоон гарц нэртэй төр журмыг хэрэгжүүлэхээр гадаад харилцааны яам бүгд найрамдах Хятад ард улсын талтай ярилцаж байна. За өглөө 8 цагаас эхлээд нүүрс тээвэрлсэн машин хилээр нэвтэрч эхэлдэг. Энэ хөдөлгөөн 18 цаг хүртэл үргэлжлээд зогсдог юм байна. Хил орой 20 цаг хүртэл нээлттэй байдаг ч хилийн цаана байгаа жолооч нараа өдөртөө татан авах хэрэгтэй болдгоо. Тиймээс өдөрт 550 орчим машин хилээр нэвтэрч оройдоо тэд иргэн гарч ирдэг тухай гашуун сухатын бомбын удирдлагууд танилцуулж байсан юм а. Гарах машины хувьд бол 18 цагаас хаачиж байгаа. Монголоос Хятадын тал руу гарахыг бол хааж байгаа тий. Зогсоож байгаа. Машинууд хоосон машинууд татаад үндсэндээ нэг 20-21 цагийн хооронд татаад дуусгачих. Тэгвэл нэг ийм ачаал бол бомбтой байж байгаа. Хилийн цаана жолооч нар нэг хоноод эргэж гарч ирдэг болчвол олон машин хилээр нэвтрэх боломжтой болно. Гэхдээ жолооч нарыг энэ хугацаанд тусгаарлах тусгай байр хэрэгтэй байгаамаа. Гадаад харилцааны яам бүгд найрамд Хятад ард улсын гадаад харилцааны яамтай ногоон гарц төр журмыг хэрэгжүүлэхээр ярилцаж байна. Улсын хурлын дарга Зандан шатар гашуун сухатын бомбтод ажиллах үеэрээ энэ асуудлыг богино хугацаанд шийдэх хэрэгтэй байгааг хэлсэн юм а. Одоогийн байдлаар бол Монголын талд бол энэ хэрэгжүүлэхлээгүй байна. Гадаад харилцааны яамнаас энэ талаар хэрхэн хэрэгжүүлэх талаар заавар зөвлөмж одоо удахгүй гарна гэж гадаад харилцааны яам биднэрт мэдээлсэн. Хятадын тал бол дотооддоо энэ ногоон гарцын талаар бол мэдээлэл тараацсан байгаа юм байна. Гарч байгаа тээврийн хэрэгслийн тоо мөн буцаж орж байгаа тээврийн хэрэгслэнд бол харьцангуй нэмэгдэнэ гэж одоо ойлгож байна. За өнгөрсөн жил манай улс гашуун сухатын бомбоор 40 гаруй сая тонн урс экспортлсон. Тус бомбоор өдөрт 1000-аас 1300 машин нэвтрэн гардаг байжээ. 3 дугаар цахилгаан станцын үйлчлэлтийн бэлтгэл ажил 60 гаруй хувьтай үргэлжилж байна. 10 дугаар сарын 1-нд гэхэд үйлчлэлтийн бэлтгэл ажлыг дуусгах юм байна. Энэ жил станцын 300-х нэг турбин генераторт их засвар хийж байна. Нүүрс нөөцлөх ажил 8 дугаар сарын 1-ээс эхлэх юм. Үйлчлэлтийн хувьд бол одоо станцын хувьд бол жил болгон л бидний хийдэг ажил. Тэгэхээр яг энэ бол одоо яг графикийн дагуу ингээд явагдаж байна. За нүүрс нөөцлөлтийн хувьд бол одоо хараахан арай эхлэх байна. За ингээд 8 сар 1-ээс эхлээд үндсэндээ нүүрс нөөцлөлт бол явагдана. За одоогоор бол хангалттай нүүрстэй байгаа. За энэ дээр нэмээд ингээд нөөцлөд явчихна. За мазутын хувьд бол одоо нэг станц бол нэг 850 тонн мазуттай байна. За энэ бол бас ер нь бол үйлчлэгэд бол баг хангалттай мазут байгаамаа. Мөн шинээр үнсэн сан барих ажил үргэлжилж байна. Ингэснээр хаягдал үнсийг 10 жил байгальд сөрөг нөлөөлөхгүйгээр хадгалах юм а. Одоо 100-аас гарсан үнсээ утаанаас нь салгаж авах. Одоо утааны хийвэн шүү дээ. Утаанаас үнсээ бид нэр усаар бариад тэр усаараа дамжуулж үнсээ гадагшлуулж хайдгийн. Тэр нь очоод тэр үнсэн санд нөгөө үнстэй ус чинь яваад үнсэн санд очоод тэндээ тунгах маягаар үнс нь хаягддаг байгаа. Энэ жил одоо харин хуучин үнсэн маань дүүрээд энэ өвлийг одоо бас давах бас хэцүү байгаа байхгүй. Тийм учраас шинэ үнсэн сан барьж эхэлсэн. Юунхэд энэ өвөл бол дуусаад ашиглалтанд орно гэсэн төлөвлөгөө тавьталж байгаа. Ковид-19 цар тахлын улмаас зарим үйлдвэр аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа тасалдсан. Ингэснээр станцын ачаалал буурсан гэдгийг инженерүүд хэлж байсан юм.
Монгол Улсын ерөнхий сайд асан Санжийн баяр даваа нямнарт холбогдох хэргийг Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд өнөөдөр авч хэлэлцэн шийдвэр гаргалаа. Шүүгдэгч баяр нь ерөнхий сайдаар ажиллаж явах хугацаанд албан тушаалаа ургуулan ашигласан, мөнгө угаасан, бусдад давуу байдал үүсгэсэн гэх үндэслэлээр нийслэлийн прокурорын газраас баяр даваа нямнарт холбогдуулан яллах дүгнэлт үйлдэж шүүхэ шилжүүлсэн байдаг. Шүүх бүрэлдэхүүн хэргийг хэлэлцээд ерөнхий сайд асан баярт 5 жил хорих, Петровс компаниг үүсгэн байгуулагч даваа нямд 2 жил хорих тус оноолоо. Санжийн баярт 2002 оны эрүүгийн хуулийн тусгай ангийн 263 дугаар зүйлийн 263-ийн 2 дугаар зүйл зааснаар албан тушаал эрхлэх хугацааг 2 жилээр хасаж, 3 жилийн хорих ял 2015 оны эрүүгийн хуулийн тусгай ангийн 18-ийн 6 дугаар зүйлийн 2-ын 3 дахь заалтан зааснаар 2 жил хорих ял бүгд нийлээд 5 жилийн хорих ялыг нээлттэй хорих ангид ял эдлүүлэхээр шийдвэрлэлээ. Түүний найз гэгдэх даваа нямд 2015 оны эрүүгийн хуулийн тусгай ангийн 18-ийн 6 дугаар зүйлийн 2 дахь хэсгийн 2-ын 3 дахь хэсэг зааснаар 2 жилийн хорих ялыг нээлттэй хорих ангид ял эдлүүлэхээр шийдвэрлсэн байна. Мөн шүүгдэгчээс дараах хөрөнгийг хурааж улсын орлого болгохоор шийдвэрлэлээ. Санжийн баяраас хууль бусаар олсон орлого гэж 5 тэрбум 580 сая 440 мянган төгрөгийг гаргуулж улсын орлого болгох шийдвэр гаргалаа. Мөн ялагдагч даваа нямаас 5 тэрбум 766 сая 40 мянган төгрөгийн үнэлгээтэй Америк нэгдсэн улсад байрлах орон сууцыг хурааж улсын орлого болгохоор шийдвэрлсэн байна. Нийслэлийн прокурорын газраас яллах дүгнэлт үйлдэж ирүүлсэн шүүгдэгч Хурц Эрдэнэт нарын 7 хүнд холбогдох эрүүгийн хэргийг Төв аймаг дахь Сумдундын эрүүгийн хэргийн анхан шатны шүүх хянан хэлэлцээд өчигдөр орой шийдвэр гаргасан байна. Шүүгдэгч Хурц Эрдэнэт, Хурц Мөнх гал баяр нарт 2020 оны эрүүгийн хуулийн тусгай ангийн 133 дугаар зүйлийн 133-ийн 1, 251-р зүйлийн 251-ийн 1 дэх хэсэг зааснаар тус бүр оногдуулсан хорих ялуудыг нэмж нэгтгэн тэдний нийт эдлэх ялыг 3 жилийн хугацаагаар бусад шүүгдэгч нарт 1-2 жилийн ял эдлүүлэх шийдвэр гаргасан байна. Мэдээг өргөжлүүлээ. Автобусан суух гэж байсан Ахмад насныг жолооч орхиод явж байгаа бичлэг иргэдийн шүүмжлэлд өртөөд байна. За яг ийм тохиолдолд иргэд хаана хинд хандах, нөгөө талаас жолоочид ямар хариуцлага ногдуулдаг талаар бид сурвалжлаа. Яг ийм тохиолдолд зорчигч та санал гомдлоо 70 40 дугаарт мэдээлэх боломжтой. Харин нийслэлийн нийтийн тээврийн газар хуулиараа жолоочид захиргааны арга хэмжээ тооцож, ажлаас чөлөөлөх хүртэл арга хэмжээ авдаг байна. Энэ тал дээр бол бид нар яг одоо тухайн автобус компани мөн дээрээс нь бол жолоочд нь бол хариуцлагыг бол тооцоод явсан. Ер нь бол яг ингээд иргэдийг бол хохирох одоо ингээл нэг л зүйл байхгүй юм чинь. Цаашдаа бид нар яаж ийм зүйлүүдийг гаргахгүй, ядаж уралдаж тавихгүй байх, хүмүүс авахгүй явах ч гэдэм үү, орхиод явах ч гэдэм үү. Энэ бүх зүйлүүд дээр бол сургалт сурчлагын ажлыг бол маш сайн хийх, өшөө илүү улам хийх шаардлагатай байна гэж ингэж үзэж байгаа. Нийтийн тээврийн газарт ирж байгаа санал гомдлын дийлэнх нь автобусны жолооч зорчигчоо хүндэлдэггүй, автобусны буудал дээр зогсолт хийлгүй, дараагийн буудал руу явдаг гэсэн гомдол ирдэг байна. Жолооч нар одоо энэ өтөлсөн гөгшин улсуудтай харьцахдаа асар хариуцлага муутай. Үнэхээр хүнд одоо бид нар чинь зарим нь одоо дутуу юу штэ. Дутуу буулгаад, дутуу суулгаад. Ерөөсө тэр нь их хүнд. Тэгээ ер нь бол одоо сул талдаа штэ. Хүлээн. Хүлээ. Нэг 30 минут энэ бол үлээ шувар. Ороо цаар. Заримдаа бол гайгүй л дээ. Хордоо ирдэг. Ер нь одоо автобусны буудал дээр одоо зорчигчдыг хүмүүсүүдийг одоо орхио явуулаа гэсэн гомдлоос нэлээд ирдэг. Бид нар яаж тодруулдаггүй гэхээр одоо тэр автобусных нь камер болон одоо тэр сууж байгаа бууж байгаа зорчигчдын одоо карт даралт тийм ээ. Тэр автобусны буудал дээр зогссон хэсгийг бол тэр T-box-ийнхаа програм дээрээс бүх манай вайсагчнаар шүүгээд үзчихдэг. Автобус буудал дээрээс зорчигчоо буулгаж суулгахдаа 2-3 минут зогсолт хийж хүнээ авах ёстой. Зорчигч нарыг бүрэн сууж дууссан дараа замын хөдөлгөөнд оролцох үүрэгтэй. Хэрв автобус хөдөлснөөс хойш гараа өргөх, суух гэж ирсэн тохиолдолд авах боломжгүй гэдгийг албаныхан хэлж байсан юм а. Урт цагаан үйлчилгээний төвийн үйл ажиллагааг нийслэлийн засаг даргын захирамжаар зогсоосон. Үйлчилгээний төвийн 1-р хэсгийн барилгыг буулгаж нураах ажил эхэллээ.
Урт цагаан үйлчлэгээний төв 12 хэсэг барилгатай. Энэ төвд 30 түрээслэгч албан ёсоор гэрээ байгуулж 300 орчим зам түрээслэгч үйл ажиллагаа явуулдаг. Шүүхийн шийдвэр хараахан эслэгдэн гараагүй учраас нураах ажил зөвхөн 1-р хэсгийн барилгаас эхэлж байна. Нураасан барилгын талбайд хувийн хэмшилтэд хамтран үйлчлэгээний төв барихаар төлөвлөжээ. Урт цагаан төвийн маань түрээсээр ажил амьдралаа золгуулдаг байсан иргэдээ нийслэлийн өмч ашиглалт удирдлагын газар хуучнаар Улаанбаатар онкны шилэн барилгад нүүлгэн шилжүүлэн орж ажлын байраар хангаж ажиллаж байгаа. За ингээд өнөөдрөөс өшөө олон түрээслэгч нар Улаанбаатар онкны шилэн барилгад нүүж орсон. Урт цагаан үйлчлэгээний төвийн түрээслэгчид хуулийн байгууллагад барилгыг нурааж буулгах нь хуульд нийцээгүй гэж захиргааны иргэн шүүхэд нэхэмжлэл гаргасан байна. Шүүхээс актыг төдөлзүүлэх шийдвэр гарч 1-р хэсгийн барилга байгууламжийг нийслэлийн өмчөөс хасах захирамж гарсан байна. Нийслэлийн Чингэлтэй дүүргийн 3-р хорооны нутаг дэвсгэрт байрлах нийслэлийн өмчийн ашиглалт удирдлагын газрын балансад бүртгэлтэй хавсралтад дурдсан 295 сая 364 мянга 995 төгрөгийн бүртгэлийн үн бүхий урт цагаан үйлчлэгээний төвийн 1-р корпусыг буулгахад өмчийн бүртгэлээс хасах тухай шийдвэр гарсан байгаа. За энэ шийдвэрийн дагуу барилгын ажлыг эхлүүлэх зөвшөөрлийг болов хотгоол төвчлийн газраас холбогдох хууль тогтоомж 4 журмын хүрээнд бол аваад ингээд энэ шийдвэрийн хэрэгжилтэйг хангаж ажилласан байж байгаа. Урт цагаан үйлчлэгээний төвийн газар дээр шинээр худалдааны төв байгуулна. Ингэхдээ хувийн хэмжлийг татан оролцуулж улсаас хөрөнгө гаргахгүй юм байна. Урт цагаан үйлчлэгээний төвийн барилгыг дахин төлөвлөх концепт загвар зураг төсөл боловсрол хуралдаанд 20 бүтээл ирүүлсний 3-ыг нь шалгаруулж нийслэлийн иргэдийн төлөөлөгчний хурлаар батлуулах юм байна. Автозам замын байгуулалт ашигласны төлбөр гэж жолооч нарын ажилдээ 7-8 тэрбум төгрөгийг автозамын сан төвлөрүүлж байна. Энэ мөнгийг хэрэгцээтэй газар нь зарцуулахгүй байна гэж иргэд шүүмжилсээр байна. Автозамын санда хоримтлуулсан мөнгийг хэрхэн зарцуулж байгааг бид тодрууллаа. 2001 онд зам ашигласны төлбөр суудлын автомашин 200 төгрөгийн хурамж төлдөг байсан бол 2008 онд 500 төгрөг, 2016 оноос эхлэн 1000 төгрөг болгож нэмэгдүүлсэн. Зуны улиралд аялал зугаалгаар зорчих үед нэг жолооч хамгийн багадаа 4-5 төлбөр авах цэгт хурамж төлдөг. Гэтэл энэ хурамжийг хаашаа хэрхэн зарцуулж байгааг жолооч нар мэддэггүй. Хийсэн ажил төдийлөн байдаггүй гэдгийг ирэхэд шүүмжилж байна. Сэлэнг аймаг ороод ирлээ. 4-4 пост 4-5 мянга төгрөг өглөө. Тэр удаа тэгээ таашаа одоо сайн мэдэхгүй байна. Замнууд засагж байгаа үг нь мэдэх. Зам бол хэцүү. Тийм л байна. Хайрын газраад тэгэл ард зам мөн жоох муу тийм ёроон замтай чил байна дөө манай Захын аймаг руу бас замын хувьд муу л. Одоо манайс бол 2000-ыг авдаг ш портер гэдгээс нь тий. Би одоо имэйлт дээр ажилладаг болохоор энэ бол байнга ордог ш. Өдөрт нь 2-3 удаа бол орноо. Үн чадахгүй л байгаа ш. Тэгэл ерөөс юм аяхгүй одоо 2 жил ингээл зам засвар яахгүй ч мөнгө ураагаад байгаа. Тэгээд тампуул ш. Энэ бол төлбөр авах нэг цэг дээр өдөрт 2-3 мянган жолооч төлбөр төлдөг. Тээврийн хэрэгслийн багтаамжаас хамаарч 500 төгрөгнөөс 10,000 хүртэл хурамж төлнө. Зөвхөн имэйлтийн төлбөр авах цэг жилдээ 1.4 тэрбум төгрөг автозамын санд төвлөрүүлдэг байна. Мотоцикл 500, тэгээд тэрнээс дэш 1000, 2000, 3000 ачааны машинууд 4, 5000, 6000, 100000 гэх мэтлэн жин тоноор одоо тариф нь харилцан адилгүй тарифтай байдаг. Манайхаар бол ихэвчлэн голцоо суудлын жижиг машинууд маш их явдаг. Бүх машин төлбөрөө өгдөг. Энэ бол улсын чанартай замын хураамж учраас засгийн газрын 103 дугаар тогтоолын дагуу бүх машинаас төлбөр авдаг. Олон улсын болон улсын чанартай автозам ашигласны төлбөр сүүлийн жилүүдэд эрс өсжээ. Тоон үзүүлэлтээс харахад 2017 онд 6.9 тэрбум, 2018 онд 7.6 тэрбум, 2019 онд 8.8 тэрбум төгрөгийн хураамж автозамын санд бүрдүүлсэн байна. Жил бүр өсөж байгаа шалтгаан нь төлбөр авах цэг нэмэгдсэн, тээврийн хэрэгслийн тоо өссөнтэй холбоотой юм а. 2016 оны 103 дахь тогтоолоор төлбөр хураамжийг өмнө авчихсан төлбөр хураамжийг бол 2 дахин нэмэгдүүлсэн. 1.5 2 дахин энэ бол харилцан адилгүй машин болго өөр байдаг. Дараа нэг яг гэхээр тээврийн хэрэгслийн хөдөлгөөн нэмэгдэж байна. Тэгэхээр энэтэй үед бол тодорхой түвшинд бол жилдний дунджаар 10 орчим хувиар бол бас нэмэгдэж явдаг. Нийслэлийн хэмжээнд автозам ашигласны төлбөр авах 4 зэг байдаг. Жилдээ 318 сая төгрөгийг төвлөрүүлдэг. Энэ мөнгөөр зам засвар, арчлалт, шинжилгээний ажлын ердөө 50% хийж гүйцэтгэх боломжтой гэлээ. Хамгийн одоо аль замууд эвдэрсэн байна. Хаана өндөр насжилттай автозамууд бий болсон байна. Тэр зам дээрээ буцаагаад арчлалтаа зарцуулдаг. Арчлалт гэдэг маань тэмдэглэгээ хайс, хашлах одоо тэгээд нөхөөс зааз гэдэг ингээд гэрлэн тохооны арчлах, угаах, цэвэрлэх, шилэн кабель татах
Гэт ингээд маш олон юмд одоо зарцуулагдаад ингээд явж байгаа. Автобусны буудал, нийтийн тээврийн автобусны буудлыг нэмэх, сургууль орчмын аюулгүй байдлыг хангах гэд ингээд олон юм зарцуулагдаад буцаагаад 100% одоо энэ зам засвар арчилтандаа зарцуулагдах ёстой байдаг. Тэгээ ерөнхийдөө яг нийт батлагддаг төсөв маань өөрөө зам засвар арчилтынхаа хэмжээнд бол ханаач хүрдэг. Авцам ашигласны төлбөр нэмэгдэхийн хэрээр замын урсгал засвар шинжилгээний асуудал шийдэгдэж, иргэд инхэл тонхолгүй стандартын замаар зорчих хэрэгтэй гэж иргэд шүүмжилсээр байна. Нийслэл хотын хүүхэд хөдөө орон нутгийн хүүхдээс 3 дахин бага цагаан эдээ хэрэгэлдэг гэсэн судалгаа гарсан байна. Яагад гэвэл хотод цагаан эдээ үнэтэй зарагддаг учраас тогтмол хэрэглэх боломжгүй байгааг эцэгчүүд хэлж байна. Нэгэн сайн жишээг дурдвал Хятад улс 1980-ад онд хүүхдийн сүүн бүтээгдэхүүний хэрэглээг нэмэгдүүлэхийн тулд сүүний хувьсэл хөтөлбөр хэрэгжүүлсэн. Хөтөлбөрийн үр дүнд Хятад хүний дундаж өндөр 5 см-аар өссөн байна. Манай улсад ч ийм сайн үр дүн гарах боломжтой юм. Учир нь жил ирэх тусам малын тоо толгой өсөж байна. Гэтэл 3 хүүхдийн нэг нь тогтмол хугацаанд цагаан эдээ хэрэглэж чадахгүй байгаа юм. Ер нь бүр байнгын хэрэглээтэй байж чадахгүй шүү дээ. Ядчил өдөөний хүүхдүүчийг хөрүүлсэн халуун сүүгээ гал дээрс нь уух тий. Бид нарт бол тийм боломж байхгүй шүү дээ. Тэгээ өдөрт бол тэгж их яг ингээд тийм их байнга аруулж яг үнтэй байгаа шүү дээ. Сүү авалт 20 мянгагаа яг хэлмэлээр нарахгүй байгаа шүү дээ. Цагаан эдийн хэрэглээг за яг хангалттай ч гэж бодохгүй л байна лаа. Тий. Яг өдөр тутмынхаа энгийн хэрэглээгээр л авч байгаа. Монгол 3 хүн тутмын нэг нь одоо хангалтгүй сүү хэрэгэлдэг гэсэн үг юм. Тэгээд ерөөдөө кальцийн хэрэгцээг 2-3 дахин бага зөвлөмж хэмжээнээс авдаг гэсэн одоо дүн гарсан байгаа. Тийм болохоор ерөөдөө айл болох сүү цагаан эдээгээд одоо тогтмол дор хаяж нэг аяг тараг нэг аяг сүү хэрэглэх хэрэгтэй. Цагаан эдийн хүүхдийн дархлааг дэмжиж эрүүл байлгах хамгийн энгийн арга. Нэг аяг сүүнээс Д аминдим, А аминдим, уураг, кальц гэх мэт хүний биед ашиг шимтэй тэжээлийг авдаг. Эцэг эхчүүд яг одоо л хүүхэдтэй цагаан эдээ түлхүү хэрэглүүлвэл ханиад томооны улиралд өвдөх эрсдэл буурна. Одоо энэ цагийн үед дээрээ те сүү цагаа тэгээд хөөсөн ууж хэрэглэх нь байна. Тухайн хүүхдийн дархлааг дэмжихийн тулд те шавшаах, чирэгжүүлэх арга хэмжээнд бүгдийг заах хэрэгтэй. Тэгэх юм бол хүүхдийн сэрэн нулил гэхэд тухайн хүүхдэд амьслын замын халдвар төвшнөө тусах магадлал маш бага. Мөн дээрээс нь тухайн хүүхдийн өсөлтийг дэмжин, шүдний ургалтыг сайжруулна, те шүдний кальцийн батбүг болгоно гэх мэтчлэн те зөндөө олдоо. Мөн хэрвээ сүү цагаан эдээ тогтмол хэрэглээд байх юм бол тухайн хүүхд нь хоод босруулах зам бас их санаар нөлөөлдөг. Тэгээ гүүлгээ суулгалт өгдөг ч юм уу те тэр нь бол бас багасдаг тал. Манай улс 2016 оноос хойш сүү хөтөлбөр хэрэгжүүлж хүүхдийн цагаан эдээний хэрэглээг нэмэгдүүлэх зорилго тавьсан. Гэтэл хүүхдүүд өдөр бүр цагаан эдээ хүнсэндээ хэрэглэж чадахгүй байгаа юм а. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Өнөөдөр Монгол Улсын улаан загалмайн нийгэмлэг бүгд найрамдах Хятад ард улсын өвөр Монголын өөртөө заасан хорны улаан загалмайн байгууллагатай хамтран эрүүл мэндийн салбарыг дэмжиж ажиллах гэрээнд гар үсэг зурлаа. Хоёр байгууллага 4 жилийн хугацаанд нүдний болор цайх өвчтөй 3,000 хүнийг үн төлбөргүй хагалгаанд оруулах нарийн мэргэжлийн эмч бэлтгэн ажиллахаар төлөвлөсөн байна. Хоёр орны улаан загалмайн нийгэмлэг хамтран жилдээ нүдний болор цайх өвчтөй 500 хүний Хятад улсад үнгүй хагалгаанд оруулахаар боллоо. Мөн нүдний нарийн мэргэжлийн 50 эмчийг бүгд найрамдах Хятад ард улсад үн төлбөргүй сургах, анхны тусламжийг 1000 сургагч огч бэлтгэхээр төлөвлөсөн байна. Бидний хамтын ажиллагаа бол нийгмийн эрүүл мэндийг дэмжих, зовж зүдэрсэн хүмүүс туслахад одоо чиглэж байна. Энэ удаагийн бид гэрээгээрээ замын хөдөлгөөний ослоос өрчлөн сэргийлэх чиглэлээр анхны тусламжийн төвүүд байгуулах, коронавирустай тэмцэх чиглэлээр ажиллах сайн дурынхныг бэлтгэх, тэднийг анхны тусламжийн иж бүрдлээр хангах зэрэг олон ажлыг хамтран бид зохион байгуулах гэж байна. Хоёр улсын улаан загалмайн нийгэмлэг өнгөрсөн 2 жилийн хугацаанд нийтдээ 314 иргэнд нүдний болор солих хагалгааг үн төлбөргүй хийсэн байна. Мөн 122 зүрхний төрөлхийн гажигтай хүүхдүүд хагалгаа хийж амьдрал бэлгэлжээ. Бүгд найрамдах Хятад ард улсын улаан загалмайн нийгэмлэгээс манай улсад коронавирус цар тахлаас урьдчилан сэргийлэх зорилгоор түргэн тусламжийн машин, амны хаалт, хамгаалах хувцас зэрэг нэн шаардлагатай хүмүүнлэгийн тусламжийг хандуулсан юм.
Оюу толгой компани 2019 оноос эхлэн зам тээврийн ослын улмаас иргэдийн амиа алдаж, бэртэж, гэмтэж байгаа гол шалтгаан нөхцөлийг судалж эхэлсэн. За энэ дагуу нийгмийн хариуцлагынхаа хүрээнд Цагдаагийн ерөнхий газар болон Мобикомтой хамтраад яарад яахвдын аяныг 2 дахь жилдээ хэрэгжүүлж байна. Аяны үр дүнгээс дурдах юм бол 2019 онд зам тээврийн осол өмнөх оноос 14.2%-аар буурсан. Говьсөнбөр аймгийн Чойр сумын замд хурд хэмжээ хяналтын төхөөрөмж суурилуулснаар осол аваарын тоо буурсан байна. Олон улсын жишгээс харах юм бол жолооч бүрд замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хэвшүүлэхэд нийгмийн нөлөөллийн аян болон зам тээврийн зохицуулалтын хослолсон арга хэмжээ илүү үр дүн өгдөг байна. Яарад яахвдын аян 8 дугаар сарын 15-ны хүртэл үргэлжилнэ. Дараагийн мэдээ. Үндэсний дээл хувцас үйлдвэрлэгч Түмэн торог компани инновац шингэсэн ухаалаг дээл үйлдвэрлэж эхэллээ. Оюуны өмчийн эрхээр баталгаажсан шин загварын дээл нь аяны хүнжил гудас болгон ашиглах боломжтой юм. Хоньны ноосоор доторлсон энэ дээл нь нуруу хамгаалагч бүстэй. Дагалдаж ирэх зүнх нь гудас болдог байна. Түүнчлэн харанхуйд ослоос хамгаалах гэрэлтүүлэгтэй учраас үйлдвэрийнхэн ухаалаг дээл гэж нэрлэлжээ. Бид бүхэн бол 100 гаруй төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. За тэгээд энэ жил онцгой нөхцөл байдал буюу одоо COVID-19-тэй холбоотойгоор одоо хил хаалттай байгаа. Тэгээд дотоодын аялал жуулчлал нэлээд хөгжиж байгаа. За тэгээ нийт аялагчдаа зориулаад бид нэр олон үйлдэлтэй ухаалаг дээл одоо гэдэг шинэ бүтээгдэхүүн гаргасан байгаа. За ерөнхийдөө бол нөгөө бид хүн чинь хуучин дээл гэхээр л зөвхөн цагаан сар наадмаар өмсдөг гэсэн ойлголт байдаг. Энэ ойлголтыг халаад аль болох өдөр тутамдаа өмсөх зориулалттай одоо хавар намарч өмсчин, өвөлч өмсчин, зуны хүүтэн орой өмсчин ийм боломжтойгоор бид нэр зохион бүтээсэн. Тэгээ материалын хувьд бол яг хүртэгний материалаар хийсэн учраас бороо чигэнд бол төсвөртэй. Тэгээ хөнгөн тэгээд бас нэг тусгай технологиор Монгол хээг бас ширмэлдэж хийсэн байгаа. За мөн бүх одоо халааснууд нь бол цахилгаантай илүү хэрэглээтэй байхаар шийдсэн. Шинээр үйлдвэрлэж эхэлсэн ухаалаг дээлийг оюуны өмчийн эрхээр баталгаажуулсан тул заавар хийц давтагдахгүй гэсэн юм а. Үндэсний дээлийг орчин үеийн хэрэгцээнд нийлүүлэн аяллийн зориулалтаар бүх насныхан зориулж үйлдвэрлэж байна. Цагийн урт мэдээллийн хөтөлбөрөөр олон улсын мэдээлэлээр үргэлжлүүлээ. Олон улсын мэдээллийг манай томж төвшин жаргал хүрэхэд бэлэн болсон байна. Арай төргий. Арай төргий, үзэгчдэд арай төргий. За дэлхийн улс орнуудад COVID-19 цар тахал өнөөдөр ямар хэмжээнд байгаа гэсэн, ямар төвшөнд байгаа гэсэн мэдээлэл байна вэ? За тэгэхээр хэвлэл мэдээллийн байгууллагуудаас хүлээн авч байгаа шинэ мэдээллүүдийг одоо энэ талаарх мэдээллийг нэгтгэн хүргэе. За дэлхийн хэмжээнд бол өнгөрсөн 24 цагийн хугацаанд халдварын шинэ 280,236 тохиолдолд бүртгэгдсэн бол нас баралт 7,128-аар нэмэгдсэн байна. За сүүлийн мэдээгээр нийт халдварын тохиолдол 15 сая 400 орчим мянгад хүрээд байгаа бол нас баралт 630 мянгаыг давчаад байна. За энэ хооронд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эрүүл мэндийн салбар дахь онцгой байдлын одоо асуудал эрхэлсэн хөтөлбөрийн захирал 2021 оноос нааш олон нийт вакцинжуулалтанд хамрагдах боломжгүй гэдгийг мэдэгдлээ. За тэрээр олон нийтийн сүлжээд фидердэх Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хаягаар дамжуулсан мэдээлэлтэй инхүү онцлсан байна. За Майкл Райан вакцин гарган авах үйл явцад дэвшил гарч байгаа хэдий ч хүн амыг шинэ коронавирусны халдвараас сэргийлэх вакцинжуулалтанд хамруулах хугацааг бодитоогоор инхүү тодорхойлохыг уриалсан байна. За мөн тэрээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын вакцинд бүх нийтийг хамруулах чиглэлээр одооноос ажиллаж байгаа гэдгийг онцлон мэдгдсэн байна. За энэ хооронд Оросын улбаны улсын ерөнхий сайд Михаил Мишустин тус улсад гарган аваад байгаа 4 вакцин аюулгүй болох нь батлагдсныг одоо мэдэгдлээ. За түүний мэдээлснээр Оросын улбаны улсын боловсрол шинжлэх ухаан, эрүүл мэндийн яам, анагаах биологийн холбооны агентлаг, хэрэглэгчдийн хяналтын байгууллага зэрэг 17 шинжлэх ухаан судалгааны байгууллагууд нийтдээ 26 төрлийн вакцин гарган аваад байгаа юм байна. Харин аюулгүй үр дүнтэй нь батлагдсан байгаа 4 вакцины 2-ын нь клиник туршилт эцсийн шатанд ороод байгаа бол бусад 2-ын нь клиник туршилтыг эхлүүлэхээр бэлтгэж байгааг төрийн дүмд засгийн газрын үйл ажиллагааны тайлангаа танилцуулахдаа мэдгдсэн байна. За харин Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп тус улсын Pfizer компани шинэ коронавирусны вакцин гарган авах ажилд ялалт байгуулж чадна гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. За мөн цагаан ордон тус компанитай түүхэн гэж тодорхойлж болох гэрээ байгуулсныг мэдгдлээ. Тодруулах юм бол тус компанийн гарган авсан вакцин албан ёсоор хүлээн зөвшөөрөгдсөний дараагаар нийтдээ
100 сая тонн вакцин үйлдвэрлэж нийлүүлэх 1.9 тэрбум Америк долларын гэрээ байгуулад байгаа юм байна. За үүний зэрэгцээ Хятад улс, Латин Америк, Карибын сав газрын орнуудад тус улсад гарган авсан вакциныг худалдан авахтан зориулж 1 тэрбум Америк доллар хуваарлахад бэлэн байгааг мэдэгдлээ. За энэ тухай Хятадын гадаад хэргийн сайд Ван И тус бүс нутгийн орнуудтай видео баг хурал хийх үеэр мэдэгдсэн байна. За өмнө нь Хятадын удирдагч Си Жинпинг цар тахалд өртсөн улс орнуудын эдийн засаг нийгмийг дэмжихэд зорилгоор 2 жилийн хугацаанд 2 тэрбум Америк доллар хуваарлахаар төлөвлөж байгаагаа мэдэгдэж байсан юм. За үүний тулд Бээжин нэгдсэн үндэсний байгууллагатай хамтран цар тахалдаа тэмцэх шаардлагатай бүхнийг тогтвортой нийлүүлэх боломжоор хангах хүмүүнлэгийн агуулга хабыг Хятадын нутаг дэвсгэрт байгуулахаар төлөвлөж байгаагаа зарлаж байсан юм а. За нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 75 дугаар чуулган товлсон хуваарийн дагуу ирэх 9 дугаар сарын 15-нд эхлэгч дэлхийн нийтийг хамарсан цар тахалд эгдсэнтэй холбоотойгоор энэ удаад өвөрмөц хэлбэрээр зохион байгуулахар шийдвэрлэлээ. Тодруулах юм бол дэлхийн улс орнуудын удирдагчид оролцож үгээ хэлдэг нэгдсэн санал шүүмжлэлийг энэ удаад видео хэлбэрээр зохион байгуулахар шийдвэрлсэн байна. За чуулганы эхний өдрүүдэд ерөнхий ассамблеийн үндсэн 6 хорогоор хэлэлцэх сэдвийг хуваарлахтай холбоотой процедурын асуудлыг шийдвэрлэх юм байна. За харин чуулганы гол арга хэмжээ болох нэгдсэн санал шүүмжлэл 9 дугаар сарын 22-ны өдөр эхлэх товтой байгаа. За ерөнхий ассамблеагаас өчигдөр тус санал шүүмжлэлд үг хэлэх улс орнуудад хандаж удирдагчдын дүрс бичлэгийг урьдчилж ирүүлэхийг санал болгосон байна. За харин дэлхийн улс орнуудын удирдагчдын мэдэгдэл бүхий дүрс бичлэгийг чуулганы танхимд тогтсон дарааллын дагуу дамжуулах юм байна. За мөн ерөнхий ассамблеийн чуулганд оролцох улс орнуудын төлөөлөгчдийн тоод тодорхой хязгаар тогтоох юм байна. За чуулганы хүрээнд 9 дугаар сарын 21-ний өдөр болох нэгдсэн үндэсний байгууллагын 75 жилийн ойд зориулсан өндөр түвшний уулзалтыг видео хэлбэрээр мөн зохион байгуулах юм байна. За Америкийн ерөнхийлөгчийн засаг захиргаанаас Хьюстон дахь бүгд найрамдах Хятад ард улсын ерөнхий консулын газрыг 72 цагийн дотор хаахыг шаардсан нь хоёр улсын дипломат маргааныг хурцдгаад байна. Түгээр зогсохгүй ерөнхийлөгч Трамп өчигдөр хийлгэсэн эвлэлийн баг хурлынхаа үеэр Америк дахь Хятадын бусад дипломат төлөөлөгчийн газрыгч хаах шийдвэр гаргахыг үгүйсэхгүй байгаагаа илэрхийллээ. Америкийн төрийн департаментын аль биесны төлөөлөгч Хятадын ерөнхий консулын газрыг хаах шийдвэр нь Америкийн оюуны өмч, Америкчуудын хувийн мэдээллийг хамгаалах зорилготойг мэдэгдсэн. За мөн Хьюстонд ажилладаг Хятадын дипломатуудыг виз олгохдоо лувр хийдэг, аж үйлдвэрлэлийн зорилттой тагнуулын үйл ажиллагаа явуулсан хэмээн буруутгаж байгаагаа мэдэгдсэн. Түүнчлэн Венийн конвенцийн дагуу улс орон бүр хүлээн авахч орны дотоодын хэрэгт хөндлөнгөөс оролцохгүй байх үүрэг хүлээсэн байдгийг сануулсан юм. За Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео мөн үндэсний аюулгүй байдал, Америкийн эдийн засаг, ажлын байраа хамгаалахын тулд ийм алхам хийснийг онцолсон байна. Харин Хятадын гадаад хэргийн яамны аль биесны төлөөлөгч Ван Вен цагаан ордны шийдвэрийг улс төрийн өдөөн хадгалах хэмээн тодорхойлж, олон улсын эрх зүй, хэм хэмжээ, олон улсын харилцааны үндсэн зарчмууд, хоёр орны консулын гэрээг ноцтойгоор зөрчлөө хэмээн буруутгасан байна. За мөн Вашингтон шаардлага цуцлахгүй бол Бээжин шийдвэртэй хариу арга хэмжээ авах болно гэдгийг сануулсан юм. За үүнтэй холбоотойгоор Америкийн хэвлэлүүдэд Бээжин Ухаан хот дахь Америкийн нэгдсэн улсын ерөнхий консулын газрыг хаахыг шаардахаар төлөвлөж байгаа тухай бичиж байна. Үүний зэрэгцээ Хятадын гадаад хэргийн яамны аль биесны төлөөлөгч Хуа Чүнийн мөн Вашингтон дахь Хятадын элчин сайдын яамныханд дэлбэрэлт үлдэж хүний амьд халдна гэсэн занал хийлэл ирж байгааг мэдэгдсэн. За энэ нь Америкийн нэгдсэн улсын засгийн газар гүтгэлэг тарааж үзэн ядалт дэврүүлсний үр дүн гэж үзэж байгаагаа ч мэдэгдсэн юм а. Харин Хьюстон дахь бүгд найрамдах Хятад ард улсын ерөнхий консул Цай Вэй Америкийн эрх баригчид тус консулын газрын ажилтнууд зөрчил гаргасныг батлах баримт огт дийлгээгүй гэдгийг мэдэгдлээ. Бид энд нөхөрсөг харилцааг тогтоож Хятад Америкийн харилцаа ойлголтыг бэхжүүлэхээр эрцгээсэн. Бидэнтэй ингэж харьцах юм гэж төсөөлөөч үгүй. Биднийг зөрчил гаргасан гэж үзэж байгаа бол баримт нотлохыг дэлгэх хэрэгтэй. Нэгэнт баримтаар нотлож чадахгүй бол бид буруугүй л гэсэн үг. Консулын ажилтнууд ямар ч хуульж ирчээгүй. За Америкийн нэгдсэн улс бүгд найрамдах Хятад ард улс дипломат харилцаагаа сэргээснээс хойш 40 жилийн хугацаанд Вашингтон анх удаага Хятадын дипломат төлөөлөгчийн газрыг хаах шийдвэр гаргасан нь энэ юм. За бүгд найрамдах Хятад ард улсын элчин сайдын яам Вашингтонд байрладаг бол Хьюстоноос гадна Нью-Йорк, Чикаго, Сан-Франциско, Лос-Анжелест консулын газар нь ажилладаг юм а.
үзэгч та бүхэнд өнөөдөр олон улсын эвлүүдээс хүлээн авсан багц мэдээлэлээ хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. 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 Олон улсын мэдээллийг үзэгч та бүхэнд томч түвшин жаргал хүргэлээ. Үргэлжлүүлэн та бүхэндээ нийт нутгийн цаг агаарын мэдээллийг цаг агаарын хөтлөгч Ариун Заяа хөтлөө өргөнэ. Арам дөргийн үзэгчтэй хөтөлбөрийн та бүхэн цагуурын байгууллагаас ирүүлсэн сэрэмжлүүлэх мэдээг хүргэе. Маргааш өдөртөө Төвийн аймагуудын нутгийн баруун хэсгээр усархаг бороо, Төв, Говь болон Зүүн аймагуудын нутгийн зарим газарт дуу цахилгаантай адар бороо орохтол та бүхний гинтийн үер ус мөндөр, нөөлөг салхины айлда сэрэмжтэй байхыг онцгойлон анхааруулж байна. Одоо та бүхэн 7 дугаар сарын 23-наас 24-ний хүртэлх өдрийн цаг агаарын байлын дэлгэрэнгүй дэлгэцэн дээр танилцуулъя. Өнөө маргааштай бол ихэнх нутгаар үүлэрхэг юм өдрөө тохиож байна. Урд тундасны хувьд шөнөдөө баруун аймагуудын нутгийн ихэнх болон Төвийн аймагуудын нутгийн баруун хэсгээр бороо, харин Говь болон Зүүн аймагуудын нутгийн зарим газраар өдөртөө бол баруун аймагуудын нутгийн зүүн хэсэг, Төвийн аймагуудын нутгийн ихэнх болоод Говь болон Зүүн аймагуудын нутгийн зарим газар дуу цахилгаантай бороо болоорно. Салхины хувьд бол нутгийн зүүн хагаст баруун өмнө зүгээс бусад нутгаар бол яг баруун зүгээс чиглэлтэйгээр секунд 6-аас 11 м хүртэл салхилах хэдиж зарим үед борооны өмнө төр зур ширүүс төлөвтэй байна. Агаарын температурын хувьд Монгол алтай нуруу болон хангай, хөвсгөл, хинтийн уйлархаг нутаг завхан голын их хүрэн бэлчээр орчимд шөнөдөө 5-аас 10, өдөртөө 12-аас 17 хэмээн дулаан, их нууруудын хотгор болон Говь аймагуудын нутгийн өмнөд хэсэг орчимд шөнөдөө 19-с 24, өдөртөө 30-аас 35 хэмээн дулаан бахвал бусад нутаг шөнөдөө 17-оос 22, өдөртөө 24-өөс 29 хэмээн дулаан бахна. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэн дэлгэцэнд гарах ойрын 5 хоногийн цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Үлгэж шөнөдөө 11, өдөртөө өвчин 25 хэмээн дулаан. Улаан гомд шөнөдөө 13, өдөртөө өвчин 28 хэмээн дулаан. Ховдод шөнөдөө 13, өдөртөө өвчин 28 хэмээн дулаан. Алтай хотод шөнөдөө 11, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 21 хэмээн дулаан. Улаастай шөнөдөө 11, өдөртөө бороо орно 22 хэмээн дулаан. Тосон зингэл шөнөдөө 10, өдөртөө бороо орно 22 хэмээн дулаан. Баян хонгор шөнөдөө 16, өдөртөө Баавтар үлтэй 25 хэмээн дулаан. Мөрөнд шөнөдөө 14, өдөртөө бороо орно 25 хэмээн дулаан. Хатгал шөнөдөө 9, өдөртөө бороо орно 19 хэмээн дулаан. Цэцэрлэгт шөнөдөө 13, өдөртөө бороо орно 24 хэмээн дулаан. Хар хорин шөнөдөө 14, өдөртөө бороо орно 26 хэмээн дулаан. Арвахэр шөнөдөө 15, өдөртөө дуу цахилгаантай адар бороо орно 24 хэмээн дулаан. Болгонд шөнөдөө 13, өдөртөө дуу цахилгаантай адар бороо орно 26 хэмээн дулаан. Дархан хотод шөнөдөө 16, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 29 хэмээн дулаан. Эрдэнэтэд шөнөдөө 13, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 24 хэмээн дулаан. Чойр шөнөдөө 19, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 29 хэмээн дулаан. Сүхбаатар шөнөдөө 15, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 27 хэмээн дулаан. Зүүн хараад шөнөдөө 17, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 29 хэмээн дулаан. Зүүн модод шөнөдөө 15, өдөртөө дуу цахилгаантай адар бороо орно 25 хэмээн дулаан. Багнуур шөнөдөө 13, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 26 хэмээн дулаан. Чингис хотод шөнөдөө 17, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 31 хэмээн дулаан. Баруун уртад шөнөдөө 20, өдөртөө өвчин 33 хэмээн дулаан. Чабасан шөнөдөө 21, өдөртөө өвчин 33 хэмээн дулаан. Мандал ховд шөнөдөө 19, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 29 хэмээн дулаан. Далан цаадгадад шөнөдөө 20, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 28 хэмээн дулаан. Хамбогдод шөнөдөө 22, өдөртөө дуу цахилгаантай адар бороо орно 30 хэмээн дулаан. Сайн шандад шөнөдөө 22, өдөртөө дуу цахилгаантай бороо орно 33 хэмээн дулаан. Замын өдөр шөнөдөө 21, өдөртөө өвчин 34 хэмээн дулаан. Одоо та бүхэн нийслэл Улаанбаатар хотын цаг агаарын мэдээг танилцуулъя. Улаанбаатар хотод баасан гарагт шөнөдөө өвшиж 16 хэм, өдөртөө төр зүрийн дуу цахилгаантай бороо орж 28 хэмээн дулаан бахвал цаашдаа шөнөдөө 10-аас 15, өдөртөө 20-оос 26 хэмээн дулаан бахна. Үзэгч та бүхэн цаг агаарын мэдээллийг танилцууллаа. Цаг агаарын мэдээллийг цаг агаарын хөтлөгч Ариун Заяа үзэгч та бүхэнд хүргэлээ. Эрхэм үзэгчдээ бид та бүхэндээ цагийн хүрдийн пүрэв гарагийн дугаарыг үзүүллээ. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамт байсан баярлалаа. Маргаашийн ажилтны амжилт хүсье. Сайхан амраарай. Баяр та.